Тэндэг мө баганки багшээж шатаж чи дээд сургуулийн багш байсан бол бас яйхгүй. Ян гинэ танаар тэр өр төлбөрийг чинь бид нар төлөх болж гин үү? Ер нь тэр ногоо гэдгийг чинь бид нар ёроосоо барьж үзээгүй. Гар дээрээ барьж үзээгүй юм яаж төлөөлөх гээд байгаа юм бэ? Чиний тэр нөхөр чинь төлдөг юм байгаа юу? Ээж яа бүдрийг их хөөгд ээ л та. Яахав дээ энэ юм хүмүүс зарж дуусаад үлчин штэ ээж. Гайгүй ярих. Чиний тэр нөхөр чинь төлдөг юм байгаа юу? Чи тэрний хажуугаар загнаад ах юу ээ? Чи зүгээр дуугүй байж үз. Чи тэр өнөөдөр гадаач үлээ, бадраач үлээ. Залуугийн хэлхийг сонсоо. Бид хоёр өдөө болтол улсад хөдөлмөрлөж дэвтгэртэй гартлаа ажиллахдаа хүнээр тойрч нэрэмжлэрээ дуудуулж үзээгүй ш. Чамаас л юм сонсч. Та нар чич ажил хийгээд багшлаад явж байхад амьдралдаа өөдөн татахгүй инээ тэрэгээд байсан хаана вэ? Одоо ирсэн бүх юмыг та нар идэж угаад тустай эцтэй. Дооч! Хэн тэр их ажилласаа гаргасан юм? Арван дэгэр гэргүй чадахгүй байж. Хохин зүз. Авгаагийнх нь аав ээжмаа гэд бид төлөх ёстой юм. Хайхгүй. Тэгж ярихгүй ш. Тэгээд бас багш гэдэг юм аа. Тиймээс өрхөө байсан юм бол төв дүрсгэх нь яасан юм? Өр ширэнд орж бүтлгүүтгтэйг адилхан өөдгүй нэг мосоо нийгмийн хог шааруудыг бэлддэг юм байна. За битгий сожорцгоо мэдүү яадгийг яамаа. Зайлч чи бидний. Зайлч мэдүү харж байгаа. Зайлч чи. Ачаад мандаа басгаар битгий асхаараа чи. Ухаар хосоо. Харин ээ. Бодохгүй ухаарах баха. Ухаарад юм ярих хосоо. Цус харавчихсан хүн шүү дээ энэ чинь. Гэхдээ ярина. За та би чавида. Хэрэг бүр болохгүй дуудлага өгөөрэй. За баярлалаа юм шиг. За та нар ч ёстой нэг сайн хүүхдүүд юм аа. Та нарт буян нэмнэ, буян нэмнэ. Настай хүнийг ингэж сайхан асрах гэдэг чинь юу гэсэн үг? Энэ тамждгаа чинь нилээд их хөрөнгөтэй мөнгөтэй хүн байгаа юм. Нөхөр нь далаа гэж нэг айхтар 8 байсан юм.
Та хэн мэдв? Юм танил мэддэг гэхгүй юм. Юмтай ч юмтай хүүхэ. Харин тэр юмаа чухам хаана хийсэн юм бол? Сэн дээр ихч минь та харж хажуулаач. Хүн өвчтэй байхад чинь дэний юм яриалах юм. Эго их ч н одоо ингээд эний болоо юм яриа сурчсан хүн байгаа юм. Хүүшээ нөгөө гал дээр цаагаа мартчих явж байгаа юм чи. Хүүшээ хүмнэ. Хэр болвол их чигээ дуудчихараа. За яа. Тэгээ. Гайгүй болно. Алей. Тамчдгаа. Хүдрээ. Хүүшээ хүдрээ. Яна тамчдгаа яач. Хүдрээ. Алей хүдрээ босоо. Босооч дээ хүдрээ. Би гайгүй тамчдгаа. Тамчдгаа тааш болохоо яж байна шүү дээ. Гайгүй түрэглээч дээ хүдрээ. Яач. Тамчдагч. Тамчдгаа. Бүх юм өнгөрлөө. Одоо яах вэ? Ханаас мөнгө. Уг нь би талигаа чадгалсан мөнгнөөс хэдэн төгрөг олдох болов гэж гордож байсан. Юу ч хэлэхгүй өнгөрөх юм. Ханаас мөнгө олох вэ? Таанчтэй. Чи яаж юм бодож чадчихна?
хүн гэхэд ажил явдал нь сайхан өнгөрлөө шүү. Хүүхдүүд та нарын л ач шүү дээ. Үхээ. Тэгээд ухаарахгүй байсаар бол явчих уу? Ухаараагүй. Дахиад анжаад биднийг сүрхий хөрөнгөтэй хожаа байсан. Тэр хөрөнгө нь тамж дагаатай цуг газар дор болгодгийм байжээ. Та чинь ямар амар юм ярьдаг хүн бэ? Юм л бол хөрөнгө гээл өглээд ах юм. Гэр оронгоо бит хоёр торон гэрээ үлдээлээ. Тэрнээс илүү цаашлаад яах юм бэ? Юу наймаар байгаа юм? Би үнэн юм ярьж байдаг. Хэрвээ тэр хөгшин ухаарсан бол энэ тэнд байгаа юм а хэлж байсан билүү? Хэн мэдлээ? Одоогийн зах зээлд чинь хөрөнгө мөнгөгүй бол амьдрахад хэцүү л болчихоо. Тийм биз дээ. За, би явъя да. Өдрийг мөн оо. Өөрөө байгаа юм. Байгаа ба. Яг зөв. Өөрт нь уулзсан. Уулзахгүй гэсэн хүнтэйгээ гурав уулздаг гэдэг ч үгүй юм да. Бадрах. За тэгээд. Чиэра. Ахгүй байх гэж бодсон юм шиг үстэй аа. Үгүй би уг нь уулзъя гэж бодсон юм л да. Ерөөсөн ажил болдоггүй. Бадрах аа. Найзаа. Аюул ба. Манай энэ сууж исэн айлын хөгшин өмдөчгөө. Тэгээд ажил явдал нь өчигдрөл дуусна л да. Уг нь найз нь чамтай уулзъя гэж Уулзах гэсэн юм. харин тий. Мөнгөтэй болцсон бидтэй. Тэгвэл одоо хөчилд. Бадраа цагаал амсаач. Уулын бит хоёр Уг нэг хэдэн төгрөг байсан юм аа. Тэгсэн чинь эм тарай эмлэг сүлд ажил явах гэсээр байгаа тэгээд дуусчихлаа л да. Энэ цайг өгдөг. Мацаа. Чада баялтаа. Өгнөг нэг чигшнээ уддаг юм шүү. Хайр дор ингэж муур холгоно чөөцөж цаваад асаа. Хүн өсөд байгаа шүү. За. Уг нь ч удахгүй. Ээжээ хоёр уг нь гэсэн л дээ. Танаа тэр ээж аваагтай ч уулзсан. Гүр хүүхд минь биш. Тагараг тасарсан ч шиг юм яриад байна лээ. Чи давар хүүхд юм уу? Аа? За залууса. Төрийн хууль гэж юм байдаг юм шүү дээ. Аа? Хөөш. Болохгүй бол би шармч шармахтаа чи хатаач чадна шүү. Би хийсэн амдаа хүрдэх хүн шүү. Аа? Хөөш. Та нартай заварч цаваал ойлгосон уу? Аа? Ууцаа тэр мөнгөг л өгөөд. Өгөхгүй бол би өөрөөр ирж чадна шүү дээ. Ойлгосон уу? Аа? Та. Одоо яана хөдрөө. Одоо яах вэ? Тэр мөн шоронд нь очиод хэвдэж байгаа. Чи чинь яасан амар хүн бэ? Чамайг шоронд оруулчихад би юугаа бодож суух юм? Мөчөөсөндөө
цэвэрлэг. Өдрөө. Өнөөдөр нөгөө бадрах чинь дахиад лирээ явсан. Би нэрээ чамд давс ахихаа мартчихжээ. Одоо айгуул бол дэлгүүр хаацсан да. Өдрөө. Чи өнөөдөр хэдэн төгрөгтэй ирсэн бэ? Нэг их олж мазаасангүй дээ. 1000 төгрөгтэй ирлээ. Эдэж ухасаа ч хэтрэхгүй юм да. Машин угааж өрөө дарна гэдэг чи цангууны юм даа. Бадрах ирээд байн шаналгаад байдаг. Сэндрэгч тахийг чи нэг юм нуусан тухай яриад байсан чи. Очиж олцдог юм л. Өдрөө хайчих нь вэ? Хүй хөдрөө. Хоолоо идэл чи. За энэ та юуны хинши бариус вэ? Вэ чи та хин бэ? Би байна. Би байна. Оо хөдрөөгүй юу? Энэ орой болсон хон юу хийж яваа юм бэ? Ишс. За. Сос. Цао. Ма. Аваач байгаа юу? Бага. Энэ царай зүсний байж байгааг өрөнд орсон хужаа шиг яцаа. Модуу чинь өрөнд орсон хужаа болж дуусаад байна. Би өрнөөс болж хэдэн халдар төгрөг нүдэнд үзэгдээд галзуурх нэ. Бүр шөнж унтаж чадсан байлаа. Өргөө бол баян, өвчнгөө бол жаргал гэдэг үг биш үү? Тэгээд хэдэн төгрөгийн өртөө юм бэ? Ой. Алгаж. Чадалтайсан хүмүүс чинь туслах юмсан. Тодорхой цогтойноос илүү гарахгүй байгаад бид мэдчихтэй яах вэ? Сэндэрэгч минь. Заримдаа би өөр хэдэн төгрөг олддог юм бол хүн алхаас буцахгүй санагдах юм. Хойш чи цоггом. Юу ярина юм чи? Эзэн хичээл заяа хичээл гэдэг юм. Хойш. Монголтэй болж болох юм шүү. Хойш.
тэр зэргийн шүтэлтэй хүн бэ? Шүтлэг гэдэг юм байхгүй. Би ч ер нь бор бац талын хүн шүү дээ. Хөөш. Ханаа бүрлээч ч юм шүү. 13-аараа дүүрэн алт мөнгө хоёр чин сэтэрч их шахсан сүүжин аймаг амаараа дүүрэн алтын шүттэй болго минжинд хөлбөрч шүр сууд болсон 5 годамжны амжид гэж тийм цоотой хүүхэн байсан байхгүй юу? Тэгээ тэр хоёр дундаасаа нэг хүүтэй. Хүүн хэрэг тариад шоронд орсон. Муу эцэг нь хүүгээ бодсооруугаад бодлогоноос орсон. Тэгээ тамжид авгаа хүү нөхөр хоёроосоо хойш гэрээсэж толгоогоо цугуулах байсан. Өчирчүүдээ л барахтай бол үүдээс тайлж өгөхгүй шүү. Үтэгэд яасан. Тэгээд яах юу байх вэ? Нөгөө халигт салгиж байсан аалт мөнгө, шүр сууд, булга минж өчирчүүдээ л амандах алтын шүдний хүртэл газрын гаваар орсон юм шиг алга болчихсон. Тэгээд би бодохдоо тэр юмаа нөгөө эргэж ирээгүй хүүхдтэй өөх гэж ийш нээсэн болов уу гэж бодоод байгаа юм. Ямар ч л байсан тэр хүн гатгс нь авч явж чадаа. Тийм чадалч байхгүй. Тэгэхээр би энэ хашаан дотор л байгаа гэж бодоод байгаа юм да. Тэр хөрөнгө байна штэ. Өнөөдрийн ханшаар 20 сая. Айгүй бол 30 сая ч хүрч мэднэ. Тийм их хөрөнгө байхгүй. Айгүй л энэ хашаан дотор л байгаа баг. Хашаан дотор байхгүй бол байшин дотор л байгаа да. Хөтөр чи тэр их хөрөнгийг олчих юм бол ихчтэйгээ хуваалцах. Хөтөр чи тэр их хөрөнгийг олчих юм бол ихчтэйгээ хуваалцах. Тэрч болно л доо. Гэхдээ алаагүй баавга нарсыг хаваалцаад яах вэ? Эгч минь тэр цагт нь болно үстэй. Хөдрээ. Хөдрээ. Яна. Яасан бэ? Зүгээр үү? Чи яаж байгаа юм бэ? Зүгээр. Айгаа хийчихээ. Өчигдөр яагаад юм нэртэй вэ? Манай цалин буугаад манайхан бүгдээрээ амарчлаа. Хөөц. Чигээд их түрээд ирэхгүй юу? Чи одоо орон гэрээ болгочихсан юу хийж байгаа юм бэ? Юу их вэ? Энэ муу оромжоо нэг муу застдаг юм уу санаатай л. Угэнч засвар хийхээр болчихсон юм байна. Гэхдээ одоо тэгээд материал нь байхгүй юм чи яах юм бэ? Чи ядахтаа энэ цаасыг яах гэж болгосон юм? Болно дөө болно. Юу болно гэж? Чи нэг л биш ээ. Баянга. Чимэн өндөр ямар хөөрхөн харагдаж байна вэ? Аюу.
цоочсон. Яг цоочсон. Айлгаж яхааргүй миний нүд харагдсан. Хүч нэрнэж. Эсвэл чи зүудсэн. Эсвэл надад тэгж бодогдсон юм болов. За. Хараа юусинтэй холт. Цао. Тэгээд юм олдох шинж байна уу? Мэдхгүй. Юм байж болох бүхэл газрыг онгочлоо. Юм байдгүй. Таны хэлдгээр өгч минь өгсөн жавганцсан бүгдийг идчихсэн байлгүй. Тэг ямар гэж хагалж үзэлтэй биш. байгаа да. Чивэт хоёр л олохгүй л байна да. Энэ хашаанд ямар ч л байсан байгаа да. Энэ хашаанд байдаг юм бол би заавал олно.
Тэгвэ. Тэгээд энэ цоор ухдаг юм уу л гэдэл. Өдрөө би айгаад байна штэ. За. Аюу. Яшир. Өдөр. Хой өдөр. Өнөөдөр бас нүгэлтэй халуунаа. За яаж вэ? Олон шанс байна уу? Ямар ядаргаатай юм бэ? Байсгийг л асуух, байсгийг л асуух юм. Өдөр хөө. Чи чинь олцоод муу ихтэй молгон хүлж байгаа юм биш үсттэй Харин ядарсан надаар доогдохгүй хийгээд шулуу хөлөд байгаа юм биш үү? Юу л одоо далд хийцэн байсан ч яадаг. Ой. Ингэж ярих юм бол энэ ашаа байсан чинь миний. Энэ далд байдаг юм бол миний хэл гэсэн. Тантай заавал хуваахад байхгүй байх шүү. За. Өдөр хөө. Оршнуудаа чинь эви. Их чинь наргиж байна. Чаагаа. Энэ хүч. Харин сохорцоос. Яллахгүй царайтай. Тэгвэл сэн дэрэгчтэн ч бас нэг нохой зам бий дээ. Авгаа чинь бас л оройтхонтэй ирэхгүй шиг байна. Хөө химээ. Их чинь хоолой нэгэдэг үү? Тэг. Нарийн бичгийн даргын ажил гэдэг чинь хэцүү төвөгтэй ажил юм шиг байна. Муусан дарганаар нь татж чангаах гэдэг. Орой үдэш болохоор үнсэж өнгөлөх гин. Юу холта? Манай уянгаж тийм юмд орооцдохгүй л дээ. Хэцүү хүн болохоор. Тэгтэл дарганараасан айн. Хэцүү дээ, хэцүү. Нарийн бичгийн дарга гэж. Аратал тосч байсан. Ганц хүүдээ нэг их хүнтэй сайтай юм үлдээсэн юм шиг байна. Тэгээд л тэр жаад үлдээсэн юмда сүнс нь оролдоод байгаа юм байна л да. Юм хүмүүс нэг оролдоод байхгүй л гайгүй сте. Ерөн сэтгэлчин юм байвал нүүхийг бодоорой. Хэрвээ нөхөр чинь юм хүм хайгаад байвал бойлоо гэж хэлээрэй. За, энэ арцаар утаарай. Аршаа. За, ер нь тун болж өгөхгүй багш нар ч ном уншиж өгнө. Тэр лам яг байгаа гэсэн. Яг байгаа ч гээгүй л дээ. Байхын байх шиг байна л гэсэн. Чи ер нь заавал тэрүүгээр яах гээд байгаа? Өдөр мэндэ битгий тийм ямар оролдоод байл та. За, найз нь оролдохгүй. Найз нь ер нь гомоо юм хийдгүү чи гэдэг шүү дээ. Өдрөө. Хоёулаа ер нь эндээс нүүл яасан юм бэ? Түүгээ тааж өгдөө. Би л танаа тагж очихгүй. Уу яах вэ? Айлын өрөө ч юм уу дотороор хөслөөд сууж болно шүү дээ. Одоохондоо ч тийм ээ үстэй. Тэгээд чи би ч юм дахиж ирж яахгүй гэж хэлээ үстэй. Миний үгэн ч ухаантай шүү. Тэр лам сэндэрэгч та урвын мэддэгч дээ. Хаашаа болоо. Винга. Үнээрэн тэр лам яг хаана байж ирсэн бэ? Мэдгүй. Гү чи ер нь тэрүүгээр яах гээд байгаа юм бэ? Чамд битгий оролдоо. За оролдохгүй дээ оролдохгүй. Найс нь тэр ламыг зүгээр л худлаа хэлж үү үнийг хэлж үү гэдгийг шалгах гэсэн. За миний найз өглөөрд ажилтдаг шүү дээ. Орж ямар. Найз сайхан ол гэж би.
Сэндэрэгчээ. Манай авгал ам дээр өчиж. Тэгээд өнөө лам нь хэлэхдээ ганц хүүдийн үлдээс хөрөнгөн дээр чавуунцын сүнс ногоогдсон юм байна. Сэндэрэгчээ. Эртэдийн бороо төшин манай уян тамж тавгаан сүнсийг харсан юм байна. Чамайг айлхан сүрдүүлээд байгаа юм биш үстэй. Харин Эгчээ, өгсөн хүний сүнс хөрөнгөндөө хорогдно гэж байх уу? Хорогдоод байна гэсэн бол байна гэсэн үг дээ. Уянгад тэр лам чум хаана байна гэж хэлсэн бол тэрийг л мэдхийхтэй байна. Бичиг сүрчил лам гэсэн шүү. Ер нь тэр лам юугаа мэдхэвдээ? Манай уянг дэми юм яриа биз? Амын дагуулж байна. За байц. Уянгыг аргалж байгаад тэр лам юу гэж хэлснийг мэд хэрэгтэй байна. Мэдв. Ингээд элдвийн гай нүүрлэхгүй байгаад. Чиний нөгөө шүтлэггүй гэсэн чи яалаа. Аагаад байгаа юм бол гоёа ганцлаад хоосон чигээрээ явж явахгүй юу? Айсан чим алгалт. Чинь яаж ийна? Яаж яах вэ? Яасан? Өдөр миндээ юуг нэрч хайгаад байгаа юм бэ? Ямар хэрэгтэй? Энэ ёрын юм чи өвтөрт гай дайрах уу яа? Юуг нэрч хайсан? Юуг нэрч хайсан? Би энэ огонгны чи эзэн бол хог навшиг янзлаад энэ чи аятайгаа амьдч болдго юм байх үстэй. Тантал өгүүлж байгаа. Чи хизээ ийм ажилсаг болцсон юм бэ аа? Дэндүү улаарсан шунал чи үед хоёрыг яаж ч мэдэн шүү. Одоо эндээс нүүе. Битгий. Битгий сажаа. Яах вэ? Би ирж байна. Би хайж байна. Яах вэ? Яах вэ? Ингээд ойлголтоо. Хэрвээ чи өдөр тэр хөрөнгийг ирж байгаа олчих юм бол чи өдөр нэг мөсөн баяж шít. Тэгэх юм бол энэ мөс сүнс оргоцсон хашаа байшин энд хайчаад хотын төвийн тансаг орон сууцанд унаа идэх хоол өмсөх хүч бүх юм бэлэн бол. Яах вэ? Чи дургуцаад байгаа юм бол надад битгий саад бол заа юу. Чи тэр бурхан шашиндаа залбираад дуу хэвдэж бай. Гай нүрэлдэг бол над нүрэлдэг юм байгаа үз. Би заавал өгсөн. Би тал. Миний зөнөг толгой. Үтгэрч хүлээсэн юм шүү дээ. Юусэлчээд идэж ирсэн юм байна. Цаас манай ч нэг том сүмгэрчээд би нэг аяг цайны суугаад орцсон мэт.
Хэн бэ? Би байна, Сэндэр. Чи одоо яах гэж байгаа юм бэ? Аян цааны суу гэсэн юм аа. За бай. Бошуудач наад үүдэ тайлж. Хаалхад гээд байна штэ. Хаалга тайлж хүлж өгсөн штэ гой. Чи одоо юу хийгээд байгаа юм бэ? За одоохон Энэ гадар чи яасан гүйт юм бэ? Хээ. Урчин танай байшинд юм төчгнээ л дээ. Вэ юм хүм төчгнээ наачигнаал ямар сантай би ч асуух гэж ирэх юм. чи ер нь намайг өөхөж үгүй юу гэдгийг л мэдэх гэж яваа үсттэй. Хаанаас та? Маа энэ аяг цайны сүү. Үе эн чи юу вэ? Ямар гоё. Чи ер нь ямар хэрэг дуртай амт юм бэ ер нь? Би ер нь гэртээ юугаа хийж сууж байна уу? Чамд ер нь ямар хамаатай юм бэ? Таны ах чинь юм аа ийш нь дээш нь болгоод та ер нь юу хийж байгаа хүн бэ? Би юугаа хийдэг юм бэ? Чамаа гар гэж. Алив гар. Гарлаа чи яасан муухай азамтай навшаахоо чи. Арган зүг боловч зүг нь биш л байна да. Чи наа таваараа хэрж ил бай. Чиний над царай зүс чи яачаа? Зэвий ч хэд? Зүгээрээ жаахан ядарсан байлгүй. Чаваст. Өдөржин бичиг заасан дарчаар аргагүй шүү дээ. Чи юм ийм хөөрхөн хүүхэн байж жаахан золбоотойх яваач. Унжиж чоор явах. Намайг залуу байхад нарийн бичгийн дарга хүүхнүүд жигтэйг нь цовоо шовц хүүхнүүд явдаг байсан. Бас болоогүй красны Москва хангалуулна. Тийм сэргэлэн сайхан октод явдаг байлаа шүү дээ. Арга нартайгаа өөрхөн бочор ургуулна. Яшиг та. Яах вэ хөрхи? Цаад бол амьдралд нь тус нэмэр болдог л байлгүй. Танай дарга чинь залуу хүн үү? Хичээлдэг хүнтэй. Тэряки. Хүш. Одоогийн дарга нь чинь жигтэйхэн баян чанэлийг хачин штэ. Тэгэхээр штэ. Жигтэйхэн толгойг нь эргүүлж байгаа хэд гурван салах га бодохгүй. Сэндэрэгч дандаа хачин юм ярьж байдгээ. Гүү юу чи наад өөрийнхөө өмс зүүсэн гутал хувцас харалтаа. Танай тэнийг хар юм чинь чам тайлтай юм уу? Хааштай байлгүй дээ. Хоса хараад яад. Хайрыг ямар итгэвш. Сэтгэлийг ямар өмсгөш. Танай тэнийг харин чинь өдөржин бол газар хатах юм. Юм ирээд ч байгаа юм шиг. Юу ирээд байгаа? Ардгөр би өвдөж ихтэй толгой төрөвдөд нойр өвдгөн сайхан байвал зүгшилсэн. Сэндэрэгч таны би зүгээр үсттэй. Мэдхгүй яагаад байгаа юм. Ардгөр нойр холж чад. Нөгөө талыг харж нүдэнд үзэхдээ ярьж байгаа юм. Зүудлэрч байгаа юм. Айлгад болдог.
Надад нэг юм байгаа гэсэн. Тэгвэл тэр хүн чинь хөрөнгөндөө хорогдож байгаа юм байна. Айгүй бол та нар ч хорл болж мэднэ. Чи эндээс эртхэн цогтах хэрэгтэй. Энд байх хэрэггүй заа юу? Боловлохоор байхгүй юу? Байхгүй. Чамайг хараад байхад жирэмс юм да. Айгүй бол чамдч гай болно. Тэгэхээр чи эндээс хот яв. Зайл. Бүр дээдийн зэрэгээр хорлогдсон ийм хүний чинь ямар ч лам бурхан ерөөсөө шашин шүтлэг ямар ч юм хэрэггүй. Чаалгүй. Чи зөвхөн хурдхан шиг л явж үз. Чи тэгээд уурлаадлах юм. Чи бид хоёр яаж бадрахын үрийг дарах юм бэ? Миний найз ойлголтоо ирж байгаа баг сар юм олчих юм бол чи бид хоёрт хэрэгтэй биз дээ. Өгсөн үний сүнс гэдэг чинь үлгэр домогтол гардаг болохоос биш. Чи бид хоёр тийм юм тохиолдож байгаагүй биз дээ. Ирж хайхгүйгээд амлаад байсан чинь яасан? Би үнэндээ хайж байна. Айснаасаа болоод шүнч нойр хөрөхгүй штэ. Өдрөө чи алисууд надад хайргүй болцсон юм уу? За уянга. Чинийхэр бол найз нь ирэхгүй. Над итгээрэй найз минь. Найз нь ирэхгүй. Тэгвэл хоёулаа зугаалгаар явах уу? Юун зугаалах хэзээ? Өнөөдөр манай захирлын төрсөн өдөр над руу унаа явуулчих гэсэн. Хоёулаа явъя тэхүү. Найз нь тийм ээ баха. Би тэнд дэшэд юу өмсөх юм? Юу ч өгөх юм блэ? Харин миний найз өөрөө яваад ир. Би харин гэрээс их адил байж бий. За явъя л да. Миний шагналын мөнгөөрлийн бэлтчихэж штэ. Найз нь хувцас юм билээ. Юу шагнал вэ? Нэр би мартсан байж штэ. Манай компани намайг 100,000 төгрөгөөр шагнасан. Баян газар юм да. Одоо яах вэ зүгээр. Нэр юм билээ. Танилцъя. Өдөр. Баяраа. Энэ компани менежер. Өөр юу хэлэх вэ? Би багангийн багш шүү. Одоо тэгээд хичээл амарч чаад тэгээд гэр зураал байж байгаа шүү. Одоо ч тэгээд хүн өөрөөр юм ихлэл болохоор болчтой. Харин тийм бич одоо болох юм. Өөрөө юм эрхлийг ихлээр даанч ажил болдохгүй. Ажил болдог болчих. Ажил хийснээс чи компьютер сонирхдаг. Сонирхно. Тэр чарын их үед гаргүй зугаатай хэд байна лээ шүү. Манай нэг найз ажлуудыг бодвол заавал сигач үү, мигач үү нэг юм байдгийг. Тэрийг байх юм бол би хүүхдүүд тоглуулаад юм биш үү? Тэгж яагаад хөгжилтэй дадаа шүү Хөш. Тэгвэл чи одоо компьютер чи багна шүү дээ. За. Тэр тоглоомч яах вэ? Хөш. Чамаг өгөндөө компьютер мэддэг бол ажилд авах санаа байсан. Тэгтээ чиний тэр сигач нь биш шүү заа юу. За. Дараа тэгээ уулзъя. За ноёто.
Тэгэл би ажилд авах санаатай чи компьютер сонирхгүй гэж асуулаа. Тэгсэн чи юу гэж хариулсан гэж? Тэрий чин би мэдээ. Манай найз футболдоо Сегаж болон Мегаж болон зөндөө тоглоулдаг гэж байгаа даа. За тэгэхээр бүгдээрээ багантын багш нарын компьютерийн мэдлэг байныг өргөцгөөе. Энэ нэг нормалсын чинь манай уянгагийн нөхөр юм гинлээ ш. Юу гинэ? Харин тийм үү дээ. Харин үү ш. Яаж тоосон юм боо? Зүгээр та санаа зовлтгоо. Тэн цаадуудаа байна гэж хэлж. Зүгээрээ зүгээр. За. Танд баярлалаа. За. Баяртай. Санаа зовлтгоо. Хүдрээ. Хүдрээ. Чи яаж ийна? Яаж солиорч байгаа юм? Юуг нэрч хайгаад байгаа юм? Ямар хэрэгтэй? Чи ирж хайхгүй гэдээ амтад ийсэн яасан? Болол та хүдрээ би чамаас яаж гуйх юм бэ? Энэ баашнд чинь яаж штэ. Надад аимшигтай санагдчих. Ямар амир юм бэ? Энэ бүзгүй баашндаас явъя та хүдрээ нүүхэд. Нүүхгүй. Би хаашаас нүүх. Би тэр алтыг заавал олно мэдүү. Би алхтаа болно. Айчхан уу? А? Би явлаа. Хаашаа? Тэр баян захирал руу гайваа. Хоёулаа эндээс холтыг хөө. Минийгээс битгий. Би чамд өдөр чинь хоёулаа эндээс хамт явъя. Би энд байж чадахгүй нэ хүдрээ.
Уйхаа! Шидэр тэр маш Яав ёстой. баажаач. Үгүй. Басан гэдэг. Та хоёр чинь овоо өвтэй байдгсан. Ягаад тэр нэг гомдооч? Гомдоо хор байхгүй. Гар хүрчээд. Яаж байгаа манд вэ? Хизээ тэрв? Урж дээрээ. Залуу байх чинь алийг тэргэд юм бэ? Цусаа гатал зодолдоод тосоо гатал тэрвэрлдэг. Али бос. Бос. Очоод авъя тэр. Бос. Очоод ирэхгүй үстэй. Ирэхгүй яад юм бэ? Ирэхгүй яад юм. Ирдгий мэдүү? Очоод юу ч гэж хэлэх юм байг юм. Гү юу ч гэж хэлсэн яад юм. Хайртай бол аяанда дүүч нь урсаад гараад ирнэ. Али бос. Бос. Али ма уцаавс. Босооч бос. Үгүй тэгээд ирэх болов. Ирнэ. Ирэхгүй тэр юу н хайчт юм бэ? Их чинь сайхан хоолыг та яруу хүлээж. Бос. Уцаавс. Төрөл. Үгүй тэгээд яг ирэх байгаа. Ирнэ. Босоод ач. За. Анчил хэрэгтэй. Цаагц. Хаана байлаа? Өтрөө. Оо за. Юу вэ? Юу вэ? Та хөргөө. Оо хард юм уу гэдэг. Тэгвэл Суу. за шиг. Ийшээгээ яаж явдаг юм бэ л гэж бодож ирсэн. Хөө чи ч одоо ийм гоё тэрэг хизээ тавч. Оо даргын жолооч болчоод. Ийм орой тавт хэрэг гэдэг. Ээг манай дарга гэж нэг нарийн бичгийнхаа дарагтаа заваар сая л нэг юм тарлаа. Нарийн бичдэг. Нэрээ уянгач. Компани нарийн бичгийн дарга лөө. Тий. Үдээд штэ. Компанийнхаа эзний үртэл унтж байгаа да. Юунеш? Ой. Та юу хийж байгаа юм бэ? Аа? Чин Юу хийж байгаа юм бэ? Тэрнийг хэлээд. энэ дор хоолны гүйлтэй дахар нь өөрийн хог гэж. Эцэг удаагүй шүү. Энэ хотод байтгаа жоо байхгүй мэдээ. Та юу хийж байгаа хэлээд. Яа үнэ. Энэ дор нэг юм чаага. Үнэ. Оюутга уучна. Уулзах гэж явж байгаа замдаа нэг мөн овчтой тааралдаад бүр сэтгэл өмсчихлээ. Номш чигчтэй. Харин чи уулзсан сайн боллоо. Чи станик хөөдөг заваа хүн юм да. Хүмнэ. Хоёлаа алцадэмтэлээд хатаг юм уучгүй. Байгам.
Ачилаа сэтрэгч ой. Сэтрэгч. Тач. Юу хийж байгаа юм бэ? Яач юм бэ? Баян. Сэрэж. Сэр. За юу вэ? Өчн маргас ингээ явлаа. Чиний мэдж байгаа юм. А? Нөгөө мөнгө. Хүүнээсэд $2,500 болсон шүү дээ. Өөртөө хүн өдөлтгөө гэж. Уурны хүчтэй зүгээр юм байна шүү дээ. А. Амсгаа. Өдрөөгөө хой. Мухараа тэнгүй. А? Өх хэрэгтэй байдаг байхгүй за. Өгч өстой байдаг за өш. Амсгаа минь өш. Чи одоо эдэн дөргөний хойноос өгөх нь үү? За бүр дургу. А? Чи одоо намайг дандаа гуйлагч явна гэж санаа юу? За тэгээд. Яатгэ. Би тэрийг ч төлчихнө. За Төлөхдөө бүр 3 нуглаа төлчихнэ. За юу аа? та юу аа? Ява, та 3 нуглаа төлчих үү? Өш. Ой, та юм шавар байж байгаа. Авгаад ирээ нийлүүлж төлж чадахгүй заа юу? Өш аа? Чи яд шахсан өчөлтэй чи? Аа? Чи хасан өчөж чадахгүй ч юм уу? Чадахгүй байхгүй юу та? На. Ой. Үн бэ чи. Өш. Шалдургүй өчлөө шүү. Аа? Өш. Чи алтан чинчидэг байна. Яах гээд? Тэгвэл би чиний өрийг Эрдэнэсээр төлчихийдэх. Юу гэнэ? Цаацаагаа авдаг. Бриллиант байж тээ. Наадах чинь хэд хүрэх болов? Энэ үү? Энийг үсрээд нэг 500 мянга болох байх та. За чи бити удлаа яриад хэлт. Наадах чинь чиний өрийг дагаад хангалттай үргэлжсэн. Тэм биз дээ. За ав. Авал та. Харин яваа зарч ирэх. Яг нарих юм болоод ирээ. Эх. Ядарч байхад ус улсын. Айстайгаа яг наригнаа. Аа? Чичээг Эрдэнэсээс авчихсан биш үстэй аа. Чи одоо юм яриад та. За. Атгаач. Найз надаахан заяа. Сэр. Надад. Задарч. Аюу вэ? Ясалта. Аюу. Энэ хоёр залуу бүгдийг аавна гинэ. Хөөч. Өмнөд нь одоо юу байх вэ? Би чамд байдгаа бүгдийг нөгөөд л өрөөд харсан шүү дээ. Чи баялдаа чи найз нь тусуулах гэж явж чи одоо Надад юу байх вэ? чи ийм муухай зан гаргаж Надад юу ч байхгүй. Аа. Чи байгаа шүү дээ. Би чамд байхгүй гэж хэлээд шүү дээ. Тэгээ байхгүй юм. Байхгүй. Байхгүй. Байхгүй юу? Чи яах гэж? Байхгүй. Чи би чамд байх маш яа юм. Маш их шашаа цаглаа өшөө. Ажиг төж. Наач тавш. Би чамд байхгүй гэж хэлж шүү дээ. Би чамд байхгүй. Би чамд байхгүй. Ат байсан бол би гараагаад өгнө шүү дээ.
тийм биз дээ. Над байхгүй үгүй ээ. Гүй би чамд нэр байдгаа өгөөд тэгэл байхгүй. Бүгдийг авах гэдэг шүү дээ. Жилд тэгтээ би шат байхгүй ч би яа байхгүй. Би байсгүй бүгдийг гаргаж чагаад өгч өгч. Би гаргаад танад бүгдийг өгч чинь тийм биз дээ. Байхгүй. Би байсгүй. Би танад гаргаад өгч штэ нэрэнд. Үгүй чи батархаа биш. Үгүй чи найзаа. Замтраа хаа. Атагаад ирэхгүй наад хурууч нэг нэг айдас юм гэж мэдэрэ. Атагаад. Би байсгүй чаад өгч өгөөш гараад ирэхгүй шүү.
Надад сайн үз. Алт шүү дээ. Гинхэн баялаг гэдэг чинь энд. Одоо чи жарах болно. Чамд юу бүхэн байна гэсэн үг. Чам зогч нь уу? Бурхны амлалаар хүрээд ирлээ. Ямар ч сайхан тамир болоод дээ.
ээж нь хүүгээ мөн чих санлаа да. Амьдралд чинь хэрэг болно гэж жаал зураа үнтэй юм амрдээсэн чи. Мохон сигараа. Мохон үтмэн хүртсэн. Одоо миний амьдралын хамыг зөв гаргаж авдаг юм шүү. Ээж нь хэлийгсэн юм хэлж санааг намарлаа. 비났었나 주둥이들이 야우시대비 공기 서던 것 도야르히 온두두 복식 상시대비 잃어버린 빌소할 이딘지리 힙자르게 빙히봇 안가하야 일게 인til되기 승위 하나 세발처럼 낯선나 하루는 모두 야우시대비 한가인 집승인데